баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Цаг уур орчны шинжилгээний газрын мэдээллээр энэ хавар нийт нутгаар олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар дулаан байх нь. Улмаар нутгийн ихэнх хэсгээр хурд үндэсний төвшин олон жилийн дунджаас бага байгаа учраас болцшгүй гал түмрийн аюулаас урдчлан сэргийлэхийг онцгой айдлын ерөнхий газраас онцгойлон сануулж байна. 2019 он гарсаар улсын хэмжээнд ахуйн төмөр 861 удаа, хээрийн төмөр Дорнод аймагт 1 бүртгэгдээд байна. Улсын хэмжээнд гарсан ахуйн төмрийн улмаас 13 иргэн амь насаа алдсны 9 том хүн, 4 нь хүүхэд гэх харамсалтай тоо бий. Цагуурийн байдал одоогоос 2 жилийн өмнөхтэй ижил хуурайшил өндөр байх нь. За гэвч 2 жилийн өмнөхтэй адил төмрийн гаралт гарц хохирол учрахгүй байх талаар хүн бүрийн оролцоо хэрэгтэй байгааг анхаарууллаа. Нийтдээ 5600 газарт одоо талбад ойхэрийн гад төмөр одоо хөрчсөн байна. За төмрийн улмаас байгаль экологид нийтдээ 39.5 тэрбум төгрөгийн хөвөл гарсан. За энэ нь одоо гад төмөр унтраахад нийтдээ 250 сая төгрөгийн хөвөл учрсан гэдэг. Ийм хэмжээтэй байгалийн одоо хөвөлийн хэмжээний дүн мэдээлэл одоо гарсан байна. За ялангуяа манай курс хэрэгэлтэй Оросын холбооны улсын Приморский мужид 40 гарсаар 40 гаруй удаагийн ойхэрийн төмөр гарсан байна. За энэ үедээс үсгэд хуурайшлтын зэрэг зөвхөн Монгол төдийгүй курс хэрэгэлтэй одоо Оросын холбооны улсад хүртэл хуурайшлтын зэрэг одоо эрчимтэй байгаа учраас энэ жилийн хуурайшлтын эрчим нэлээд өндөр, за эрт гарах магадлал гарч байна. Одоо улсын төсөөс яг энэ чиглэлийн тоног төхөөрөмжийн хангалт бол бас төдийлөн стандартын хэмжээнд бодол хүртэл хийж чадахгүй байгаа. Гэсэн хэдий ч онцгой байдлын байгууллага одоо гадаадын улсуудын засгийн газрын хоорондын хөнгөлтөө зээл энэ юмд бол хамрагдаад одоо бүгд найрамд хоош улс Монгол улсын засгийн газрын хооронд байгуулсан нөхцөл зээлийн хилцээр бол галамтрах үндсэн зөрүүлтийн 15 ширхэг автомашин худалдаа авах ажиллагааг одоо энэ ажил явагдаж байна. Үүсч болзошгүй нөхцөл байдалтай уялдуулан ойхэрийн төмрөөс урдчлан сэргийлэх тэмцэх тухай улсын онцгой комиссийн тэг нэг тод албан даалгавар гарсан байна. Үүнд шат чатны төрийн байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулж олон нийтийн оролцоог нэмэгдүүлж ажиллахыг үүрэг болгожээ. Боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын